Монгол ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд Батбол тус намын нарийн бичгийн дарга Садваад улсын хурлын гишүүн Оюун Хорол батлан хамгаалахын сайд Инх Баяр нар өнөөдөр тусгаар тогтнолын ордон сэтгүүлчдэд хандан мэдээлэл хийлээ. Монгол ардын намын дарга Батболд хэлэхдээ 2012 оны улсын хурлын сонгуульд өрсөлдөх нэр дэвшигчтэй тодруулахдаа намын анхан шатны байгууллага санал болгосон 1000 гаруй нэрсийн жагсаалтаа шүүж эцэст нь санал хураалтын зарчмаар шилдэг 76-г баталсан. Ингэхдээ нэр дэвшигчдийн 16 нэмэгтэй 10 нэмэгтэйг намын листээр 6 нэмэгтэйг тойрогт нэр дэвшүүлсэн. Энэ бол улсын хурлын эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэх зорилгоор гендерийн тэгш байдлыг хангах зарчимд нийцүүлэн хийсэн нэр дэвшүүлэл байсан гэсэн юм а. Мөн энэ удаад Монгол ардын нам шин залуу боловсон хүчний нэр дэвшүүлэхэд анхааран ажилласан байна. Энэ ч үүднээсээ 2004 оны сонгуульд 3 залуу боловсон хүчийг улсын хурлд нэр дэвшүүлж байсан бол энэ удаад 27 эдэр залууг дэвшүүлсэн гэлээ. Манай нам ард түмний хөгжлийн хөтөлбөрийг ард түмнтэйгээ сая гаруй иргэдтэйгээ манай намын 200 гаруй мянган гишүүдийн төлөөлөл уулзаж ярилцаж хөтөлбөр гаргаж ирсэн үүн дээрээ үндэслээд улс орны хөгжлийн хамгийн одоо чухал үе болох өсрөнгөө хөгжлийн 2012-аас 16 оныхоо Монгол ардын нам сонгуульд орох бүрийн хөтөлбөрийг үүн дээр үндэслэж гаргасан баг. Шинэлэг мөрийн хөтөлбөр шин агуулгатай шин зорилтуудыг бид дэвшүүлж тавьж чадсан байгаа. Эхэлсэн ажлаа дуусгах, мөргөлжлүүлэх, тогтвортой хөгжлийг хангаж чадах ийм бодтой зорилтыг мөрийн хөтөлбөртөө бид тусгасан байгаа. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх энийг бодтой амьдралд бүр дүн гаргаж чадах ийм одоо шилдэг боловсон хүчнүүдээ улсын хурлд манай нам дэвшүүлж байгаа. Энэ удаагийн сонгуул, улсын хурлын сонгуулж, нийслэлийн сонгуул хамтдаа явж байгаа нэг онцлог байгаа. Шинэ хуулийн орчинд явагдаж байгаа. Мөн уламжлалаа хадгалахын зэрэгцээ шинэ ирч хүч шин нүүр цараа бас энэ сонгуулийн бас нэг өнг айс байна гэж бодож байгаа. Мөн Монгол ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд Батбол сонгуулийн төв штабыг намын дарга удирдах өдөрөмтэй 10 үедэд ажлын хэсэг байгуулагдсан байгаа түүнийг намын ерөнхий нарийн бичгийн дарга болоод намын нарийн бичгийн дарга нар удирдаад явна гэсэн тайлбар хийсэн юм а. Монгол ардын намын хувьд боловсон хүчний нөөцтэй бол шилдэг 76 нэр дэвшүүлээд байгаа гэлээ. Харин 2012 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийн тухайд 2 жилийн турш ард түмнийхээ санаа бодлыг сонсч Эрдэнэтэн судлаачтай хамтран намаас баг ажиллаж 2012-аас 2016 оны мөрийн хөтөлбөрийг боловсруулсан гэсэн. Энэ цаг мөчид улс орны эдийн засаг өсрөнгөө хөгжлийн гараан дээр ирэхээр байгаа тэр бүгдийг тооцож мөрийн хөтөлбөрөө боловсруулсан гэдэг тайлбарыг энэ үеэр Монгол ардын намынхан өгсөн юм а.